Манахаас бошуухан тань л. Миний хүүхний үгэнд сайн орж байна. Ямар ч хатуу үг хэлсэн, чиний төлөө бол хамаагүй шүү. Эсвэчүүд ээ. Та бүхэн бол Монголын арт төмнөө өнг төрхийг гадаад үзэмж, Монгол ихийн өнөөгийн дүрийг бий болгож, гэр бүлийн амьдралын гол ачааг үүрлцэж яваа хүмүүс. Харагдсан сайхан шүү. Төсөв бас хайрхан биш үү? Ингээд одуултаар ач чинь зохиолчтой хорооны хүн билүү? Эмэгтэйчүүдийн холбооны хүн билүү? Хоёр ажил хасарч хэдэг байхгүй юу? Өнчө өрөөсөн ор харангуй л амтан байсан. Ингээд яваан самбуу даргын л ач та. Чиний юу хүсэж байгаа биш. Ард түмэнд юу хүсэж байгаа чухал болсон цаг. Миний ажлын тавилт дуусч байгаа ч амьдралын тавилт байна гэсэн үг болоо.